Хааны минь хөдөөн Монгол, удам залгах үрсэн Монгол, урам барилдах бөхчүүгэн Монголоо. Бид дахин давтагдахгүй түүхтэй, бид монголчууд. Урган дайсан аав минь Монгол, урган шимүсэн чи минь Монгол, улс төрсөн газар шороо минь Монгол, ундааж уссан ус мөрөн минь чи Монголоо. Бид дахин давтагдашгүй түүхтэй болохоор дэлхийн чэйжинд өндөр оршдог монголчуудаа. Та бидний төрөлх нутаг Завхан аймгийн Ургамал сум 1924 оны 12 дугаар сард Монгол Улсын засаг захиргааны дүрмийн дагуу Хан Тайшруулын аймгийн Цэцэн Сартуул хошууны Буурал нарт хэмээх анх байгуулагдсан түүхтэй. Анх удаа 10 гэрийн зохион байгуулалттай үүссэн бөгөөд энэ түүхийг бэлэгдэлж 10 мөрхийг нэгтгэн тулгын чулуугаан тулсан гэдэг. Төрөлх сум маань 1924-өөс 1925 онд Буурал нарт, 1926-аас 1928 онд Сартуул, 1929-өөс 1933 онд Хотгуул, 1934-өөс 1937 онд Ургамал Өлзийт, 1938 оноос одоо хүртэл Ургамал сум хэмээн нэрлэгдэж байна. Ургамал сумын үүсэн байгуулагдсан түүхийг бэлэгдэж наадмын хойморт халбайн төвд нэгэн том өрх үүсэн бүтээгдэжээ. Том гэрээс 10 гэр садааж гараад нийт 10 гэр үүссэн домогтой. Аял уудуутай шигэлсэн талын гурван улаан уул минь, эсэн дунд цогнон зөмбөрлсөн шир хайрхан минь, зөөхий баян улаан аргаланта тас хайрхан уус минь, чан хурд минь дүнхийсэн хотог уул шүтээ минь, хормойгоо дэвсэн ханайсан дэн эрг минь, нутгийн торгон эмжээр хөнгийн минь, үеийн үед үрс бидний тэтгэж буян заяаг нь тэгшилдэг. Орчуулгын хүлээсний сэгэлж нарих найман аюулаас аврагч дуудаарэ. Өвчин бүхнээс өмгөөлөгч дүрээ. Өршөөлт дарих танаа мөргөмөө. Цагаан хан дунд сарманлын дээр очир завилгаагүй илдэгч дээд өвлөгтөнд мөргөмөө. 16 насны жавхаад ариун бурхадын ичи өссөн бүхнийг сойрхогчийн дүртэй нарих танд мөргөмөө. Бүсгүй ертөнц үрийн заяат дарих бүхий л орчлон хайраар сүлэх сүм далай. Эгэл эрхэмсэг зогсосон тарны урсгал инээд баяр салгисан энэрл нэгүслийн оройн чимэг танд мөргөмөө. Урсгал дөлгөөн хүнгийн голмын намирхан урсч Голын улааны ариун аршаан боргилон ундарч, үн нуурын ариун усан долгиодон долгилж, их Монголын эсэн манханд сулин согсорч найгаад хошуун утгаар алдартай сартуул зоны үргэлжлэл ургамал сумын минь галга уламд өөдөн байж элбэрл ерөөлөөр салгиж явах болтугай. Мянган мянган жилийн дэрдэг тэнгэрийн сум, мянган мянган жилийн дэрдэг тэнгэрийн ном, эрен галвын тэнхээх саран иш ивэсэн энэ цагийн инх тайвны сүлдэх юм зогсолж байна. Монгол үндэсний тэрэн их гал голомт маань ийм бадарлаа. Тэнгэр тэнгэрийн билүүдэн үүссэн оч, үд үүдэн булаахад тасарсан дүл, одоо дон оноход ассан хүч, нар саран олоход цагилсан илч гал маань ийхүү бадарч байна. Аял уу шиг он жилүүдэд түүх болоод хөрөн хөрөн очдог. Аврах хүрэн бүргэд нэгэн зуун данжин нисдэг. Аянга цахилгаан сүр хүчний өдгий адрын цагаан тусалж шивэрч хонин үс хөлгсөн сүр хүчид өвгөд элсивэн сүнс сүлд хоёр өнө мөнхөд оршсон мөнх хөх тэнгэртэн нэгэн сасал өргөе. Бадрангүй цэнхэр дэлхийн ариун биеийг гариг эргэсийн чин тасаас гэрэлтэн гийгүүлж харанхуйн зүдгөөр хүйтэн зовлонгоос хамаг үрсийн минь авран гэтэлгэгч хамгийн бүлээн дулаан сайхан сэтгэлд